20 жилийн өмнө батлсан хөдөлмөрийн хуулийг ирэх жилийн эхээр шинчлэн баталхаар байна. Энэ хуулиар ажил олгогч ажилтан гээд талуудын үүрэг оролцоог ижил төвшөнд авчирчээ. Ажил давсан ажилуулсан талууд харилцсан сэтгэл ханамжтай байх хүний эрхийг хамгаалах чиглэлд илүү нарийн зохицуулалт тусгасныг ажлын хэсгийнхэн хэлж байна. Хөдөлмөрийн хуулийн гол шинжилгээг хуулийн буланд үүлэн солонгор гэхээр ажиллаж байна. Баярлалаа. Тэгэхээр манай улсад өнөөдөр 1 сая 155,000 гаруй хүн хөдөлмөр эрхэлж байна. За 2018 оны эцсийн статистик мэдээллийг харахад бол 220,000 гаруй хүн албан бус секторт ажиллаж байгаа гэсэн ийм мэдээлэл байгаа юм. За тэгэхээр одоо хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгаар эдгээр хүмүүсийн одоо эрх ашигыг хамгаалах чиглэлсэн зохицуулалт бол бий болж байгаа гэсэн ийм мэдээллийг өгч байгаа юм. За ингэснээр бол одоо гэрэт малчин, хүүхэд тасрагч, хуваарь ажил олгогч нар бол одоо нэгнийхээ эрх ашигыг одоо хохироохгүй байх ийм одоо орчин нөхцөл үрдэж байгаа гэсэн ийм тайлбарыг ажлын хэсгийнхээ өгч байна. За хэдийгээр одоо ажилтан ажил үүргээ гүйцэтгэж эхэлсэн гэсэн хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй бол тухайн ажил олгогч бол хуулийн дагуу бол 10 хоногийн дотор хөдөлмөрийн гэрээг байгуулах юм байна. За цаашдаа бол одоо энэ ажилтны эрх ашиг хамгаалах чиглэлд хөдөлмөрийн гэрээг тодорхой нөхцөлд бол одоо хугацаагүйгээр байгуулахар болсон байна. Ингээд төлөөллийн яриаг хүргэе. Ажилтан болохоор одоо жишээлбэл 1 жилийн ч гэдэг юм уу тийх хугацаатай байхаар би дараагийн одоо гэрээ сунгагдах болов уугүй болов миний ажлын байр хадгалагдах болов уугүй болов гэдэг ийм тийм нэг нэг ирэлцээтэй ч гэдэг юм уу тийм нөхцөл байдалд бол орж идэг. А нөгөө талаар ажил олгогч ч гэсэн тухайн үедээ бол цаашаага гэрээ одоо сунгагдаад сунгуулыг гэхэд ажилтан зөвшөөрөхгүй үгүй юу гэдэг асуудал бас байгаа. Тийм учраас аль болох ажлын байр бол хөдөлмөрийн гэрээ бол хуцаагүй байх ёстой. А гэхдээ мэдээж ажил олгогч ч юм уу ажилтан аль нэг нь алдаа гаргах юм бол тэн дээр бол одоо хөдөлмөрийн гэрээгээ уулцчлах хэрэг нь бол аль аль талт нь бол байгаа. Одоо бол бид нар энэ хуулинд ямар өөрчлөлт оруулж байгаа вэ гэхээр гэрээтэй байна уу гэрээгүй байна уу үл хамааран энэ хоёр хүний хооронд бодит амьдрал дээр хөдөлмөрийн харилцаа үүссэн бол хөдөлмөрийн хууль үйлчлэн шүү гэж зааж өгч байгаа. Өөрөөр хэлбэл гэрээн дээр суурлах биш харилцаан дээр суурлана гэв. Энэ ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо нууц биш шүү дээ. Олон тохиолдолд хүмүүсийг хөдөлмөрийн гэрээгүй ажилуулж гээд гэрээг нь цаг хугацаанд нь хийхгүй байна. А гэрээгүй болохоор энэ хүмүүс чинь нөгөө хөдөлмөрийн аюулгүй байдал, амралт, оо цалин гэдэг нэг хөдөлмөрийн хуулиар зохицуулсан бүх зохицуултаас хасагдаж авчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо бол харилцаа үүссэн үү гэдгийг л эхлээд үзнэ. Харилцаа үүссэн байх юм бол тэр гэрээтэй гэрээгүй энэ хоёр хүний хооронд хөдөлмөрийн харилцаа үүсчээ гэдэг хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд орно. Тэгэхээр хөдөлмөрийн хуулинд ажлын байрны одоо дарамттай холбоотой асуудлыг нэлээд тодорхой олгож өгсөн. За тодруулах юм бол ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой асуудлыг бол хуульчилж өгсөн байгаа. За үзэгч та бүхэн харж байна. Ажил олгогч ажилтан 3 дахь шитгээд хүсээгүй байхад бэлгийн одоо сэтгэлээр үгээр биеэр өөр одоо хэлбэрээр илэрхийлж за хууль зөрчих юм бол одоо үүнийг бол бэлгийн дарамт үзүүлэхийг бол үзүүлэхэд тооцож бол одоо хуулийн хариуцлага хүлээн. За ямар нэгэн байдлаар болцолт нөхцлөөр одоо нэг нэгэ дарамтлж одоо ийм одоо асуудлыг үүсгэх бол за эрүүгийн хуулиар цаашдаа хариуцлага хүлээхээр болсон байна. Ялангуяа нүдэрт галбан тушаалын хүмүүс нь цалин, хөлс, урамшуулал, томилгоо ч юм уу тийм ээ нэмэх юм уу хасна гэж амлаж айлгаж сүрдүүлэх замаар бэлгийн дарамт бэлгийн харилцаанд орохыг шахах шаардах буюу одоо энэ нэг болцолт болох гэж яриад байгаа. Энэ өөрөө одоо хууль зөрчсөн үйлдэл шүү. Гэт бид нар дэлгэрэнгүй заагаад өгчөж байгаа. Энэ бол нөгөө латинаар quid pro quo гэдэг юм өгвөл юм өгье, юм өгөхгүй бол шийтгэн шүү гэдэг одоо тэр нөгөө хуулийн хиллэгэн тэр хүн тэр хамт олонд байгууллагатай ажиллах болцоогүй тийм орчин бүрдүүлдэг, айлгаж сүрдүүлдэг те. Тэгээ нөгөө хүмүүс нь заа одоо энэ ажил төрөлтөө үлдэхин тулд одоо тэр хүний хүссэн хэлснээр нь хийхээс гэдэг ч юм уу. Ийм юмд ордог тохиолдлууд байгаа байхгүй. Тэгэхээр хөдөлмөрийн хуулинд орсон бас онцлог заалтыг үзэгчтэй хүргэе. Тэгэхээр ажил олгогч ажилтнаас ямар нэгэн барьцаа авахыг хуулиар хоригдж байна. Тухайлхан бол сургуулаа төгсөөд ирсэн оюутнаас за өөрийнхөө одоо дипломыг барьцаалаа гэдэг ийм шаардлага бол тавих боломжгүй болж байна. За мөн дээр нь одоо үн бүхий зүйл мөнгө хөдлөх үл хөдлөх хөрөнгийн гэрчлэлгээ зэргийг барьцаалахыг бол хоригдж байгаа. Тэгэхээр хуулийн төслийг одоо улсын хурал эх хонд хилэлцэж эхлээд баталснаас хойш 6 сарын дараа бол бодит амьдрал дээр хэрэгжих ийм зохицуулалт бол зохицуултыг бий олгоно гэдгийг ажлын хэсгийнхэн хэлж байгаа юм. Тэгэхээр хөдөлмөрийн хуулийг 20 жилийн дараа шинчилэн найруулахдаа за талуудын байр суурийг бол тусгасан тодруулах нь бол үйлдвэрчний эвлэл, ажил олгогч эзэдийн холбоо, мөн одоо Монголын үндэсний худалдаа ажил төрийн танхим гэд төлөөлөл одоо
одоо салбар бүрийнхний байр суурийг тусгасан мөн дээр нь олон улсын туршлагыг одоо нэвтрүүлж шингээсэн учраас энэ хууль л одоо бодит амьдрал дээр гараад хэрэгжихэд ажилтан ажил олгогч нарын эрх ашгийг одоо энэ тэнцээ хамгаалаад явах зохицуулалт болно гэж үзэж байгаа юм байна. Энэ жил Монголын ардчилсан